Яг Шанхай хамтын ажиллагааны байгууллагын одоо хоёр хамгийн гол санаачлагч хоёр орн бол манай хоёр хөрш. Энэ хоёрын дунд цорын ганц байгаа орн бол Монгол улс. Энэ хоёрын дунд байгаа цорын ганц эрх чөлөө бол Монгол шүү. Энэ ард ард Монголын ард түмний эрх чөлөө үүгээрээ онцлог та. Тийм учраас бид нар цаашаага тэр ажиглагч гэдгээс цаашаага нэг ч алхам цаашаа явах ямар ч шаардлага байх. Нийслэл Монгол ямар хоноо. Манай энэ одоо харж байгаа бидний харж байгаа улсууд гар барьлаа, гар барьээ цаашаа бугуу барина. Бугуу барингуудаа чамайг тэвэрнэ. Тэгэхээр тэр тэмрэлтээс бол Монгол хязгаарч гарч чадахгүй. Зарим нэг тийм оо энтгэг гээд арчилсан орны хэлсэжлээ. Одоо ийм болцсон Шанхай хамт ажиллагааны байгууллага өөр болцсон гэж яриад байгаа. Энтгэг бол за нэг энэ айлаар ороод гараа да гэдэг нэг морьтой нэг шилний саяар явж гаад нэг айлаар орж гараад дургуун хөргөл хаалгыг хагаад гараад явчих чадaltaа орно байхгүй. А Монгол нэг орох юм бол тэгж чадахгүй. Монгол яг хавханд орсон чон шиг л бол. Сэг тойрвлээд нэг бахан хавх тавьсан байдаг шүү. Тэгээд нэг хавханд нь орчоо дахиад нэг хөдлөх гэхээр дахиад нэг хөдлөн ордог. Дахиад нэг жоохон тойроо зүхтэх гэхээр дахиад ордог. Яг ийм маягтай л болно. Тэгээд нөгөө хоёр хөрш нь зүгээр уулан дээрээс хараад сууж байгаа анчин шиг хавхаач ирж авдаг уу, салгадаг уу, ирж алддаг ч үү. Тэгээд ингэж байлгаж байдаг. Ийм л болно. Монгол ороод гарч чадахгүй. Энтхэг ороход хаалгын савд гарч чадна. Монгол бол хаалгач болохгүй байхгүй. Би энэнийг харж байгаа. Баттулга бол энэ үйл ажиллагаанд гадаад бодлогын үүднээс Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэж харахгүй байна. Наад зах нь зүгээр Шанхай гэдэг ламбард байна гэж хараад байгаа байхгүй. Тэгээ Монголыг тэр ламбард нь тавих гэж явж байгаа. Тэдэн тэрбум доллар амллаа. Ийм юм өгөх гэж байна. Ийм боломж нээгдэх гэж байна. Инглиэгээ тэрнээс хамгийн түрүүнд хүртэж тэгээ дараа нь хамгийн түрүүнд зохтох юм бол баттулга. А монголчууд бид нар энэ орны эрх чөлөө сайн сайхан ардчил энэ гадаад бодлогын төлөө бид нар 30 жил яаж зүтгэсэн. Энийг Монголын ард түмэн мэднэ. Энийг Шанхай ламбард нь авч тавих гэж байгаа. Тэгэхээр болиово баттулгаа. Шанхай ламбард нь чи Монголыг тавьж чадахгүй. Болохгүй.